За их мэд үзэгчтэй 100 цаг болсон байна. 100 цаг болохоор мэдээж хэрэг аялал, ажил, замун спорт идэвхтэй. За тэгэхээр гадаа болон дотор спортер хичээлэхэд та бүхэнд маш сайн чанарын хувцас хэрэгтэй. Бид яг одоо Marshall Town-тай залгаа байх King Tower хэмээх цогцлбын 135 дугаар байран дээр ирсэн байна. Энэхүү байран дотор байрлах Titan Sport хэмээх спорт хувцсны үйлдвэр дээр бид ирсэн байна. Энэхүү үйлдвэрийг манай найзууд нээж бизнес болгож ажиллуулж байгаа. Гэхдээ зөвхөн найзуудынхаа бизнесийг дэмжинэ гэхээсээ илүү эдгээр бас өөрсдийн гэсэн давуу талууд байна. Тухайлбал олон улсын стандартыг хангасан хэвлэх машинтай, мөн уусгалт цайтай хувцстай, дээрээс нь будаг гардгүй гэдгээрээ давуу талтай. Тийм учраас Titan Sport хувцсны үйлдвэр дээр ирж өөрчлүүлээрэй. Хамгийн гол нь та өөрийнхөө хүснээр захиалаад хэрэглэх боломжтой юм байна. Зарим хүмүүс үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Free Podcast та бүхэнтэйгээ болсон явдлаар уулзахад энхүү бэлэн боллоо. За өнөөдөр бид нэгэн сонирхолтой хэргийг нөгөө Америк нэгдсэн улсын хамгаалалттай газрууд үндэсний цэцэрлэг түрээлэнгүүдэд аялж аваад ор сургагүй алга болсон учир битүүлгээр амиа алдсан энэ хэргийн үргэлжлэл болох Rocky Mountain гэж одоо Америкчууд өөрсдөө нэрлэдэг. За чулуут уулс гэжсэн орчуулга байна. А тэрнээс илүү надад бол тэр хадад уулс гэдэг орчуулга нь хадрахыг уулс гэдэг орчуулга нь нэлээд таалагдлаа. Ерөнхийдөө бол хадрахыг уулс буюу Rocky Mountain алга болсон, аялж яваад учир битүүлгээр алга болсон энэ хүмүүсийн тухай ярихаар энэ хөө бэлэн боллоо. За өмнө нь бид нэр Америк нэгдсэн улсын хэд хэдэн үндэсний цэцэрлэг түрээлэнд аялж яваад алга болсон одоо маш учир битүүлэг шалтгаанаар харамсалтайгаар золгүй байдлаар амиа алдсан тохиолдлуудыг нэлээд ярьсан. Хэрвээ та бүхэн санаж байгаа бол Yosemite үндэсний цэцэрлэг түрээлэнд алга болсон хүмүүс байна. Sequoia хэмээх одоо өндөр өндөр моднуудтай тэр байгалийн цогцлолт газарт аялж яваад алга болсон хүмүүс. За мөн одоо Grand Canyon байна тийм ээ. Гих мэтлэнгийн ингээд одоо Америкийн тусгай хамгаалалттай газруудад аялж яваад алга болсон хүмүүсийн тухай одоо энэ цуврал болох хадрахаг уулсад аялж яваад алга болсон хүмүүс гэдэг. Энийг одоо энэ дугаарыг энхүү бид бэлдлээ. Энэ дугаарыг бэлтгэхэд бид нэг хэд хэдэн их сурвалжуудыг уламжлал ёсоор ашигласан. За өмнө нь ашиглаж ирсэн их сурвалжуудаас ашигласан. Тухайлбал хамгийн эхлээд энэ англи хэл дээр байгаа энэ ном байна. Missing People in America's National Parks: True Stories of Unexplained Disappearances гэдэг. За энэ дээр бол ерөнхийдөө 6 үндэсний цэцэрлэг түрээлэнгийн хэрэгүүдийг бичсэн байгаа. Yosemite, за Rocky Mountain, Yellowstone, Great Smoky. Great Smoky бол нэлээд сонирхолтой байсан. Alaska, мөн Hawaii одоо үндэсний цэцэрлэг түрээлэнд алга болсон хүмүүсийн тухай энэ дээр бичсэн болвол за энэ дээр буюу одоо хятад ном дээр байна. Дэлхийн алдартай 100 гайхамшиг гэдэг одоо энэ Shizhi Ibai Zoran Cixin гэдэг энэ ном дээр бол одоо ерөнхийдөө энэ хадрахаг уулс ер нь ямар байгалийн өвөрмөс тогтцтой юм та ийшээ аялснаар ер нь юу хийж болох юм гэдгийг нэлээд бичсэн байдаг болвол за бидний бас одоо онлайн буюу цахим хэлбэрээр бас нэг хэд хэдэн их сурвалжуудыг ашигласан. За тухайлбал бидний өмнө нэлээд ашиглаж ирсэн Brian's Mysteries and Adventures on Trail хэмээх подкастнаас бас одоо ялангуяа тэр нөгөө Joseph Lawrence-д тохиолдсон хэрэг дээр бол энийг нэлээд барьж ашигласан болвол за Adam хэмээх залуугийн хийдэг Top Mysteries Missing in the Rockies гэдэг одоо подкастыг бас ашигласан. Мөн одоо энэ чулуут надрахаг ууланд аялж байгаад ирсэн хүмүүсийн тэмдэглэлийг бас энд дээр нэлээд ашигласан байгаа. За бидний нэрлээд байгаа энэ чулуут уус, хадрахыг уус гэдэг энэ газар бол Колорадо мужийн нутгийн төвсгэрт хамаардаг. За энэ 23401 км квадрат талбайг хамарч оршдог ийм одоо тусгай хамгаалалттай бүхий нутаг болж байгаа юм. Дотоод хэд хэдэн хэсэгт хуваагдана. За энд бол ой мод маш хилбэгтэй. За 50 градусын халуунтай алуун одоо дулаан аршаанууд бас байдаг. Далайн түвшнээс дээш 3000 метр өндөрт өргөгдсөн одоо мөсөн голуудаас үүссэн одоо гол нуурууд их бий. Энд одоо 20 зүйлийн шувуу, 53 зүйлийн хөхтөн амьдрах ба хамгийн алдартай нь хар болон хөрөн баага. Нөгөө Black Bear, Brown Bear гэж ярьдаг ч тийм. За хүмүүс одоо баагата таарч улмаар дайрлан амь алдах тохиолдлууд бол энэ хадрахаг уусад бол болдог. За энэ нь бол 3000 бэр буюу ерөнхийд алхалтын зам бараг нэг ингээд алхалтын замуудын хэмжээ бол бараг нэг 4800 км урт юм алхалтын зам болохоор ийм их алхалтын замтай. За үүсэл гарлын үед бол геологчдын ярьж байгаа бол нэг 80-аас 55 сая жилийн хооронд
үүссэн болов, өнөөгийн төрхөө олсон болов гэж ерөнхийдөө геологч бол үзээд байгаа. Мөслөг болж байсан уул мөрүүд бол маш их бий. Ерөнхийдөө тэр уулсан арахаар манай баг газрын чулуу, их газрын чулуу эдэртээ ер нь нэдэ тэрэлжийн одоо хадрахыг уулстай нэлээд төстэй. Энэ үеэсэл ер нь энэ мөслөг болж байсан үеэс хүмүүс энд нутгалаж ан гөрөө хийж амьдарч ирсэн. За хамгийн харин хамгийн анх энд ирд судалгаа хийсэн европчууд бол Шотландын алдарт аялагч. За бид сүүлд дараа нь энэ үнээр бас дугаар хийнэ. А Шотландын алдарт аялагч Александр Маккензи, за мөн одоо Америк нэгдсэн улсын алдарт аялагч Льюис Кларк нар бол энэ дээр аялж судалгаа хийж энэ газрыг бол олонд таниулж ирсэн байна. За ер нь бол энэ газрын одоо байгалийн тогтцоог судлах, ашигт малтмалыг олборлох ажил бол нэлээ өрнөдөг байсан. За өнөөдөр бол харин энэ утга бол улсын тусгай хамгаалтанд бол байгаа. Аялал жуулчлал бол бодлогоор хөгжүүлэхээр ажиллаж байгаа. Аялагчид энд бол их олон төрлийн юм хийх хэрэг юм билэ. Одоо явган энэ ном дээр бичсэнээр бол явган аялал хийж болж байгаа. Загасчилж болж байгаа, майхан тоноглох, дугуугаар нөө маунтин байкинг гэж ярьдаг тийм ээ, дугуугаар аялах, цанаар гулгах, сноубордоор гулгах, уулан давирах гэх мэтлийн гэр юм. Маш олон төрлийн энэ экстрим өвөрмөц тийм ийм аяллуудыг хийх боломжтой байгаа. За энэ ер нь бол яг жилд нэг 3 сая орчим жуулч ирдэг гэсэн юм тоо байдаг. За зарим жуулчдын хувьд бол энэ маш их уулархаг учраас энэ дээр бол ер нь дэлхийн оройд гарсан мэт тэр мэдрэмжийг бол авдгаа гэж тэмдэглэсэн байна л да. Хадрахыг уулс буюу энэ үндэсний цэцэрлэг төрөлд бол хүмүүс ер нь ихэнх тохиолдолд цагийг бол маш сайхан өнгөрүүлдэг. А гэхдээ хүн болгон бол тийм ацтай байдаггүй. За маш цөөхөн хүн бол эндээс 9 мэнд ирэж ирдэг байгаа. За энэ үндэсний цэцэрлэг төрөлд бол 1915 онд байгуулагдсан. 2020 он гэхэд энд аялж байсан 2020 оны тоо ба статистик. Нийт тэмдэглэлт одоо бүртгэгдсэн байдлаар бол 366 хүн энд осолд орох, амиа орлох, төөрөх, орсурго алдах болох гих мэтэр нас орсон байна. Ганцхан 2014 оны одоо судалгаагаар бол энэ газар 46 хүн нас барсан гэсэн тоо байна. За эндхийн уулууд нь авирахад их хэцүү, бартаа ихтэй, огцом өндөр энэ байдлаар бол аялагчдыг их татдаг. Хидэгдэ хавцлууд нь бас бороо их орсны бол бас үер буудаг, чулуун нуранг болдог гих мэт одоо үзэгдлүүд нэлээд тохиолдоно. Нас барсан хүмүүсийн хамгийн залуухан нь бол 15 настай хүн байсан бол хамгийн ахмад нь 77 настай хүн байсан гэсэн юм бас судалгаа бол байна. А нийтдээ өсвөр насны бол нэг 9 хүүхэд. Одоо эн чинь 9 хүүхэд бол энэ дээрч бас нас барсан эсвэл орсруугаа алга болсон ийм тохиолдол байна. За хамгийн ихний хэрэг алдарт Эгнес Вайлигийн хэрэг гэж. Энэ бол бас нэлээд алдартай уулч хүн байсан. 1925 болсон хэрэг л дээ. 1925 оны 1-р сарын 25. За Вайли тэр чулуутай хадрахаг уулсын одоо ойрол доктор Лонг Пик руу авирахаар ирсэн байна. Тэр ууланд авирсан анхны эмэгтэй хүн болж бүртгэгдхийг бол маш их хүссэн. Авиралт бол амжилттай болсон. Гэхдээ энэ ууланд авирах чинь нөгөө авирж байгаагаас илүү буух нь аюултай гэдэг. Гэрн ямарч тохиолдол те. Хүн ер нь буух дараа л гимтдэг, төөрдөг шүү дээ. Нэг асуудал болдог. Ингээд авирах нь бол авирчж байгаа. За ингээд буухтаа бууж яваад одоо гişгэгдэл алж халдирснаас болж 150 метрийн гүн одоо юм хавцал руу унж улмаар одоо маш хүнд гимтэл авсан байна. Ингээд хамт явж байгаа хүмүүс нь тун тусмж дуудаад эрийгээд одоо ингээд дулаан хувц муцаар ингээд бүтээгээд явчаад тослох багийнхны дуудаад ирэхэд бол энэ хүн айл хэдийн бол хөлдөж амь тавьсан байдалтай олцсон байна. За тэгээд тэрнээс хойш бол тэр хөлдөж нас барсан тэр газрыг бол одоо тэр газарт нь бол аялагчдад зориулсан юм хоргодох байр байдаг юм байна. Энэ байрыг бол Эгнес Вайли гэж нэрлдэг. Одоо энэ хүний нэрээр нэрлдэг. Ер нь энд бэлтгэлгүй төлөлгөөгүй ирсэн одоо уулчд бол маш ихээр нас бардаг. Энд нэг энэ ном дээр бичсэн юм шүү дээ. 1889 он бас нэг хэрэг. Гэхдээ энэ дэр маш товч утсан байна. Аа тэр нэг цагдаа нөгөө чулуун гэж түлхэж замааса зайлуулж мураахч явж байгаа бууга анги барьцсан гэж түлхэж ингэж явж байгаа бууга гартаа барьцсан байгаа шүү дээ. Түлхэж байгаа буу сум алдаад тэг сум нь ингээ хоолоор нь орж нас барсан бас нэг юм харамсалтай хэрэг талаар энэ дэр бичсэн байна л да. За мөн энд бас нэг хэрэг болсон нь 1933 онд болсон хэрэг л дээ. Joe Halpern гэдэг. За энийг бол Joseph Halpern гэж нөгөө Brian's Mysteries Adventure on Trail дээр бол Joseph гэж ярьдаг. За энэ дээр бол Joe Halpern гэж бичсэн байгаа. За яг нь Joseph гэдэг чинь нэр чинь товчлогдоод Joe болдог. За энэ хүнийг бол яг тухайн үедээ бол алдаг болсон гэж үзсэн. Одоо бол мэдээж бол нас барсан гэж хэлэх нь ерэн зүв байх. Энэ хүний хувьд бол маш их тийм оо Чикагогийн их сургуульд сурдаг. Франц улс герман хэлээр чөлөөтэй ярьдаг. Кирилл үсэг уншдаг. Ийм нэлээм одоо ухаалаг
сурлах сайтай, идэвхтэй амьдралтай ийм хүн байсан байна. Тухайн үед бол эн чинь 1910 оны 9-р сарын 11-нд төрсөн өнгөс чинь 33 он гэдэг чинь 23 настай. Яг энэ үед бол 23 нас, 22 настай. Одоо 23 нас арай хүрээгүй байсан. За 1933 оны 8-р сарын 15-нд хадад ууланд аялахаар ирсэн. Одоо яг тухайн үедээ бол цэнкэр цамц алхалтын гутал боромжтой байсан байна. За тэгээ эдний айдл их сонирхол. За жоогийн хувьд бол нэгэн тим одоо нөгөө хошин шоги мэдрэмж сайтай найзуудаараа жоохон тоглолцдог. Тэ нэг юм одоо манайх нь prank гэж яриаддаг шүү дээ. Тийм тоглоом моглоом лээчдэг юм байсан юм л та. За энэ гэр бүлэрээ бас одоо өөрийнх нь сайн найзын дүү бас сайн найз гэсэн үг л дээ. Семи хамтар Чикаго хотоос гараад Иллиной муу чин Чикаго хотоос гараад өмнөд Дакотагийн нутгаараа аялаад улмаар энэ хатад ууланд аялал нь өндөрлөхөр байсан баг. За энэ үед яг хатад тууланд ирсний хадараа хоёр багцсан байгаа юм. Тэгээ Жогийн ээж аав хоёр бол арай жоохон амархан айл, амархан алхалтаар явъя гэсэн бол Сэм Жо хоёр бол өөртөө жоохон сорхоо шийдсэн. Хүн дисгээр нь яваа хэлхийг хүссэн. За ингээд алхаж байгаа Сэмийн хувьд ядраад байна гэж суухад бол Жо уул ойроор явна гэж зүтгэсэн байгаа. За энэ дээрээс бол тэр хоёрын хооронд нэг баг зэргийн маргаан болоод ингээд Сэм бол Сэмээс салаа явсан баг. За ингээд Сэм бол Жог амьдаар нарсан хамгийн сүүлчийн хүн. Жоо бол ерөөсөө огт олдоогүй. Юу ч олдоогүй энэ үнтэй холбоотой. Яг энэ хоёр салх үед тухайн үед 2 цаг 30 минут болж исэн. Тэр Баугат нуур гэж байгаа. Тэр Bear Lake гэдэг. Баугат нуурын дэргэд уулзахаар товлсон байна. Сэм хэсэг амарч байгаад нөгөө машиныхаа зогсоолт ирсэн байна. Сүүлдний зогсоолоос энэ хоёрын машиныг олно л доо. Зогсоол дээр ирээд тэгээд 6 цаг 30 минут үе зогсоол дээр ирсэн байна. Тэгээд хүлээгээд 9 цаг 30 минут хүртэл хүлээгээд Жоо эргэж ирэхгүй болгоод эхлээд нөгөө өөр Жог жоохон тоглоод байна гэж утсан байгаа. Энд нөгөө нэг янз бүрийн тоглоом хийдэг учраас нэлээд хатуу тоглоомтой хүн байсан юм шиг юм бас. Тэгээд 9:30 болгонгууд нь за энэ ер нь тоглоом биш болж таарлаа гэд дуудлага өгсөн. Ингээд 10 цаг гэхэд бол одоо 40 хүний бүрэлдэхүүнтэй баг гарч Жог хайх ажиллагаа ингэв ихэлсэн байна. Алуу болсон гэж үзсэн учраас эрлийн багийнхаа эрэлд гарсан. За энэ 40 хүнтэй байсан бол дараагийн өдөр нь 130 хүний бүрэлдэхүүнтэй баг болж одоо өргөцсөн. Ирж хайж байх үед зар гаргасан. Хүмүүс яг нь зар гаргасан учраас хүмүүс цагдаа нартай холбоо түүнийг Аризонад харсан гэж нэг хэсэг нь хэлсэн байгаа. Зарим нь Невада мужид харсан гэх мэдээнүүд бол ер нь тэрнийг энд тэнд ингээ харсан гэсэн мэдээ. Энд чинь 33 онд алга болсон. 34 оны 12 дугаар сар хүртэл одоо Жог бүр янз бүрийн юм ирсэн байна. Невадад, Аляск, Аризона тарсан, Миннеаполис тарсан, Нью-Йоркт явжсэн. А мөн одоо бүр нөгөө аяллийн нэг явуулын цирк байдаг шүү дээ, тийм. Тэр циркийнхэнтэй үрт хамт явжсэн гэх мэтэр ингээд бүр янз бүрээр хэлжсэн. Энэ нь болохоор яг нөгөө хүн алга болоо гэж зар өгөө. Тэгээ шагналын сан амлангуу тэр шагналын сан авах гэж бас хүмүүс улаардгуу. Тэнтэй бас холбоотой гэж магадгүй гэж одоо энэ номдэр бол бичээд байгаа. За 1935 онд хамгийн сүүлд нөгөө Мичиган мужид бас тэр харсан гэсэн нэг юм юу байдаг. Жогийн хувьд бол ер нь одон орон, физик, хийм их сонирхдаг, маш сайн шатар тоглодог хүн байсан байна. Уулын бас их аяилжсэн, туршлагатай. За, ер нь бол яг энэ үед одоо Жог алга болох үед яг уу тэр Brian Mystery's Adventure on Trail гэдэг подкастнэр бол цасан шуург уусан гэж яриад. Тэгээ эн чинь 8 сарын 15-ныг бид нэр яриад байгаа. Эн дээр бичснэр бол манантай байсан гэж хэлдэг. Тэгэхээр би эн дээр нь бага нэлэ арай зүв болов гэж одоо хувьдаа бол тэгж бодож байгаа. За тэгээд эрлийн ажиллагаанд энэ манантай байсан байдал нь бол маш хүндрэлэх учруулсан. За Жосефтой холбоотой цогцос, хувцсны тасархаа, тэ одоо идэл хэрэглэл янз бүрийн бол юу ч болдог. Ингээд 6 өдөр тасралтгүй 130 оны бүрэлдэхүүнтэй баг, 2 өдөр үнэрч ногтын баг хайсан боловч Жотой холбоотой одоо нэг ч юм олдоог учраас эрлийн ажиллагааг бол албан ёсоор зогсоосон. Харин аав нь Жогийн аав нь өөрөө хуваараа одоо мөрдөгчдийн хөслөд энд өөрөө сайн дурынхны одоо тийм эрлийн багийг ажилуулсан боловч юу ч болоогүй. Жог алдаг уснаас 20 жилийн дараа одоо Жогийн нэг өсөндөө дүүгийнх нь хүүхэд тэр хүн бол сүулт нөгөө хүүхдүүдтэй өөрийнхөө хүүхдүүдтэй ганцаар алхахгүй байхыг нэлээ анхааруулсан. Энэ хүн яг 1998 онд нас орсон хүн л дээ. Жоч өөр 1933 онд алга болсон. Тэгээд энэ Роналд гэдэг тэр хүн бол ер нь өөрийнхөө хүүхдүүдэд тэр нэг альбом ингээд үзүүлж байхад Жогийн зураг гараад ирдэг. Тэгээд энэ хүн хийм бэ гэх хүүхдүүд нь асуухаар за энэ хүнд ийм юм тохиолдсон. Ингээд одоо гараад явсан. Ингээд эргэж ирээгүй. Тийм учраас та бүхэн ганцаараа ерөөсөө явж болохгүй гэдэг юм юу хэлсэн байна. За мөн одоо тэр Жогийн тэр Роналдын хүүхдүүд бол энэ Жогийг нэлээд Жог нэлээд судалсан байдаг. Тэгээд тэр Жогийн өөрийн найз тэр Изадор гэдэг хүнд бичсэн захидлуудыг нь үзвэл ерөнхийдөө бас нэг тийм
захлуудаас нэг ийм зүйл анзаарчихсан байгаа тоо. Тэр хүн нь жоохон тийм хийж байгаа ажилдаа тийм дуртай биш. Тэгээд амьдралаасаа жоохон залхсан. Бас тэр карьертаа нэг дургу байсан болов уу гэж харахаар байна. Ямар ч байсан жоотой холбоотой нэг ч зүйл тэр одоо баа одоо чулуут хадад уулаас ус олдоог байгаа. За дараагийн хэрэг 1938 7-р сарын 2-нд Альфред Бел Хаарц гэдэг хүн хүүхэдтэй. Тухайн үед алга болохдоо 2 настай байсан. Хамгийн сүүл төр Фол гэдэг нэртэй голын дэргэд байхыг нь хүн харсан байна. Түүнээс хойш хинч Альфредийг хараагүй. Тэгээд энэ хүүг алга болсны дараа хайсан боловч огт олдоогүйгээр барахгүй. Бүр ямар ч уул мөр, хувцсны тасархаа, үлдэгдэл, яс юу ч олдоогүй. За 1980 онд, энэ чинь 1938 онд алга болж байгаа. 1980 онд яг тэрний алга болсон тэр хэсэг газар бол үерт автсанаар бол түүнд юу тохиолдсныг мэдэх хамгийн сүүлийн найдар бол тасарсан гэж бол судлаачд үзээд байгаа. За Альфредийн хувьд бол 11 хүүхэдтэй айлын нэг хүүхэд. Төвний алдаг болдго өдр гэр бүлийнх нь энд аялж гол дагуу явж одоо аялал хийх, загас барих, кемпинг юм уу, майхан тайл хийх ийм зорилгоор явсан байна. За Альфредийн хувьд бол хамгийн ард явж исэн. Одоо нэг олон хүүхдтэй айлын нэг бужигсан ингээл бужигнаал явж исэн юм шиг байна. Хамгийн ард явж исэн. Тэгээд алга босныг нь анзаар мөгцөө түүнийг бол хайж эхэлсэн. Явсан замаараа буцаад мөшгсөн. Өөртөө олж чадхаа болимогцоо алтныханд мэдээ өгч улмаар Альфредийг хайх ажиллагаа бол өрнсөн байна. Тэгэхээр байгаль хамгаалагч бол эхэндээ Альфредийг гол руу унцлаа гэж үзээд шумбагчтайг дайчилсан байна. Ингээд төргүй урсгалтай орлоо учраас хүү сэлж гарч чадлагүй урсан байх гэж үзчихээс учраас голын урсгалыг самсан боловч одоо Альфредтэй холбоотой юу ч олдоогүй. Энд дээр ч нөгөө голыг нь самж хайжхад нөгөө минжнүүд чинь ингээд нөгөө голын нөгөө моднуудыг унгаагаад ингээд далан малан барьдаг шүү дээ. Одоо инженер минжнүүд чинь нөгөө голын инженер гэж нэрлэгддэг тийм. Энэ минжнүүдийн барьсан далан хүртэл нураах ажил бас өрнсөн. Тэгээ хүүг бол хайсан боловч олдоогүй. Үнэрс нохтын баг дайшлагдаад нөгөө үнэрийг нь авч ямар ч байсан ус руу унаагүй гэдгийг нь бол үнэрс нохтууд тогтоосон байна. А гэхдээ замаасаа гараад ойроо алхсан гэдгийг бол байж магадгүй гэдэг бол одоо судлаачд үзээд за тэгэд ойроо орон утаал ноход яг ингэдэг нэг юм ойроо ороод үнэрийг нь алдаад байсан гэдэг. Ойроо ороод үнэрийг нь алдаад байсан. За тэдний үнэр алдсан тэр газар нэг шивүү ойтой хад чулуу ихтэй тийм газар байсан. А жог хашгирхыг сонссон хүн байсан гэж бас ингэж бичээд байгаа. Мөн одоо тэр Devil's Nest буюу тэр чөтгөрийн үүр гэдэг газар харсан. Тэнд бас нэг харсан гэсэн хүн бас байгаад байгаа. Тэгээ маш их зайтай хол байсан учраас хүүхэд мөн эсэхдээ нэлээ эргэлдсэн. Гэхдээ тэр одоо Devil's Nest гэдэг газар нь тэр Альфредийг харсан гэдэг тэр газар нь баг 3 км зайтай учраас хоёрхан настай хүүхэд тийм богино хугацаанд тийм хол одоо явна гэдэг бол баг боломжгүй зүйл. Тэгэхээр энэ дээр гурдахш тал эсвэл магадгүй өөр нэг хүчин зүйл оролцсон байж магадгүй гэж үзээд байгаа. За Альфредийн тэр харсан гэдэг тэр газар нь байгаль хамгаалагчд бол авиралт хийж ирлийн ажиллагааг өрнүүлсэн бодож маш хүнд нөхцөлд байсан. Тэгээ юу ч олоогүй. Ингээд одоо Альфредэд юу тохиолдсон нь ингээд өнөөдрийг хүртэл тодорхойгүй ингээд үлдчихэж байгаа. За энэ дээр бас нэг хүнийг ярих хэрэгтэй. Хоёр хүн байгаа. Брюс Керлинг ба Дэвид Девот гэдэг. Энэ хоёр хүн 1949 онд бүр тодорхойлбол 1949 оны 10-р сарын 9-нд ийшээ хатад тууланд аялахаар гараад эргэж ирээгүй. Энэ нөгөө Бавгат нуур буюу нөгөө Жо Хайлберны алга болсон газар байна. Тэднийг аялалд явснаас хойш 2 хоногийн дараа буюу тэр 10-р сарын 11-нд эрлийн ажиллагааг нь эхлүүлсэн байна. Ууг нь бол 40-ны бүрэлдэхүүнтэй алхалтын багийн нэг хэсэг болж энэ аялалд бол ирсэн байна. Энэ улсууд. Тэгээ бусдаасаа салаад явсан. Тэгэх ингээ ойролцоо ингээд яваад байсан гэж байгаа. Энэ тэндгээ хүмүүс харсан байна. Тэгээд яг эднийг аялж явах энэ үе цасан шуург болоод тэгээд дуудлага өгснөө дараа бол тэрэрийг хайж гисэн. Хамгийн сүүлд алхалтын замын хажуу байсанд байхыг нь хүмүүс харсан байна. Тэгээд хайж байх нь 3 хоног шуург бол ерөөсөө намдаагүй. Агаарын хэм бол дандаа тэгээс доошиг заажсэн. Төрсөн болов уу? Эсвэл ямар нэгэн зүйл өөр нэг зүйл холбоотой юм болов уу? Замын тэмдэглэлээ бол маш тодорхой байсан гэж байгаа. Ирлийн баг юу ч олоогүй нь одоо хүмүүсийг маш их гайхшруулсан. Энэ аврах ажиллагаанд байгаль хамгаалагч нар болон цэргийнхэн дайсалгаж оролцсон. Мөн одоо их сургуулийн оюутнууд сайн дураараа ирсэн бол Колорадогийн аврах баг гэж тусгай баг байдаг. Энэ баг бас энэ дээр ажилласан байдаг. Алга болсон газар нь маш их цастай, шигүү ойтой, хад чулуу ихтэй ийм газар байгаа. Дөрөв дэх өдөр ихэд бүх найдвар тасаж улмаар ирлийн ажиллагааг бол албый ёсоор зогсоосон. Ямар ч байсан бол замаасаа бод эдгээр гарсан байхаа гэж үзэж байгаа. Баг яг тэгэх нөө бүх явсан замыг баран ингээд замын давах газруудыг баран хоёр дахин нэгтсэн ба. Юу ч болоогүй. Амтанд идүүлсэн уулмөр байхгүй, буруу хүний гарт одоо үргэцсэн гэсэн уулмөр байхгүй. Тэгтээ энэ бол асуулт хэвэрээ үлдсэн.
нийт ингээд 8 өдөр хайсан боловч ямар ч амжилтанд хүрээгүй учраас сайн дурынх нь ч тэр мэрэгжлийн байгууллагынх нь ч тэр бууж өгсөн баг. Ингээд одоо Брюс Кёрлинг ба Дэвид Девот энэ хоёр ганцаараа явгуул штэ хоёулаа явцсан байна те. Ингээд энэ хоёр хүн хоёулаа алга болсон. За 1983 он Руди Могат гэдэг залуу тухайн үед 27 настай байсан. Хадад уул руу аялахаар явсан баг. 1983 оны 2-р сарын 13 буюу Валентин яг өмнөх өдөр тийм үү. Тэр Руди болов тэр өөрөө тэр Зинман гэдэг нуурын хажуугаас аяллаа эхэлсэн баг. 3 өдрийн турш цантаа алхалт хийхээр төлөвлөсөн. За тэр Рудиг хүргэж өгсөн найзууд нь л хамгийн сүүлд Рудиг харж таарсан. Тэгээ найзуудах нь ярьж байгаа бол Руди нилээн туршлагатай аялагч хэд хэд удаа одоо энэ чулуу тууланд бол альпааж исэн Германд аялж байхдаа цэргийн альпааж байхдаа одоо Black Forest гэж ярьдаг шүү дээ тэнд бас одоо явга аялал хийж исэн Хималайн нуруу руу бүр 2 удаа арсан ийм хүн баг. За 13-нд энэ чинь аялахаар ирээд 7 хоногийн дараа одоо тийм 3 байноу 4 хоногор байсан баг. Тэгээд найзууд нь очих байсан, очсон байдгүй. Хүлээгээд 2 хоног тэргээр өөрсдөө найзууд нь хайгаад олоогүй учраас яг алга болсноос 6 өдрийн дараа буюу 2-р сарын 19-нд алга болсон гэдгийг найзууд нь албан ёсоор зарлуулсан баг. Ингээд хайх ажиллагаа бол ирэнсэн, өрнсөн хит хитэн багийн дээр гарсан баг. Сайн дурынхан, оюутнууд, цэргийнхан одоо энэ хад туулын байгаль хамгаалагч гих мэтчин загасчд анчд төрлийнд оролцсон баг. За Зинман хэмээх нуурын иргэн тойрныг бас самансан. Тэгээ энэ самжжих хугацаанд хоол идчихсэн аягын олсон байгаа. Халбагтай. Зүгээр ингээд нэг газар ингээд шитцсэн юм шиг тий. Тэгээд агуу дэрэгдээс тэний агуун дэрэгдээс олоод улмаар тэр аяг олсон газраас холгүй 15 м зайтай агуу байсан баг. Харин тэр агууг нэгж үтсэн болоо зүрүүди байгаагүй. Нийтдээ энэ чинь 65 хүний бүрэлдэхүүнтэй 4 нисдэг тэрэг 2 өнөс ногтын багтай гарсан. Харамсалтай нь Рудитэй холбоотой зүйлс юу ч олдоогүй. Тэгээ Рудиг хайж байх энэ үед бас цас өрн ороод ирсэн намдаагүй л дээ цас маш их орсон. Тийм учраас нөгөө цас чиг хоёр талтай юм байна. Нэг найдвар нь хэрвээ тэр хүн ингээд одоо ингээд эрлийн ажиллагаа явж гин тэр хүн хэрвээ амьд байгаа бол тэр хүн чигээ хөдлөөд идэх байхгүй. Тэгээ нэг газар ингээд баг зогсох тохиолдол маш бага. Ер нь болж байгаа бол ингээд эсрэг хөдлөөд идэх. Тэгэхээр цас орох юм бол нэг давуу тал нь хэрвээ тэр хүн хөдлөж байгаа бол мөрийг нь олох боломжтой болно гэсэн үг. А хэрвээ гарцсан мөрийг нь шин цас орох юм бол дараад бас ирлийн ажиллагаа төвөө учруулах ийм хоёр талтай байдсан байна л да. За Руди магадгүй хаа нэгтээ цасан дор хөвчөж магадгүй. Руди өөрөө ч аяллаагаа эрсдэг гэдгийг мэдэж байсан. Бараг 40 жил өнгөрсөн гэж байна. 1983 он гэдэг чинь одоо яг 40 жил багхгүй. А 40 жил өнгөрсөн ч гэсэн Рудитэй холбоотой цогцс, хувцс одоо цан те цаныийн тайг гэдэг юм өөр юм бол олдоогүй. А зөвхөн тэр нэг хоол иддэг аяган, төмөр аяган халбагтаагаал болсон. Тэгээ тэр хавьд бол нэг тэмцлийн уулмөр янз бүрийн бол ерөөсө олдоогүй. Сонирхолтой. Тэгээ тэнд нэг агуу байсан. Тэр агуу нэгчгэд бол юу ч гарч ирээгүй гэдэг юм сонирхолтой байна. За Рудид юу тохиолдсон бэ? Та бүхэн бас комментэнд бичээрэй, саналаа бичээрэй. А энэ бол өнөөдөр ч гэсэн яг Rocky Mountain буюу хадад ууланд уулын тохиолдсон эргүүдийн маш сонирхолтой нэг эргүүдийн нэг юм. За тэгвэл би бас нэг сонирхолтой эргэ ярих гэж байна. Та бүхэн бараг зарим нь мэдчихэж магадгүй энэ нэлээд алдартай. Kate Reinhardt болон Tom Young гэдэг. Энэ хоёр хүний алга болсон байдал хоорондоо их сонин сэжмээр холбогддог байгаа. За эхлээд Kate Reinhardt-ийн нэрийг. За тэр Daily News гэдэг одоо сонины газар бол спортын сэтгүүлчээр ажилладаг. 1988 онд Illinois мужийн Chicago хотоос Colorado мужийн тэр Silver Plume гэдэг нэртэй газар руу аялж исэн. За яг энэ үед Silver Plume-д аялж байхдаа яг одоо ч өөрөө 1988 онд аялж байгаа байхгүй. Яг жилийн өмнө алга болсон. 1987 оны 9-р сарын 7-нд буюу яг нэг жилийн өмнө алга болсон Tom Young гэдэг аялагч чинь талаар олж мэдсэн баг. Ингээд сонирхсан баг. За Tom-ийн хувьд ямар хүн байсан бэ гэхэл тэр чулууд тэр хадад уулсын ойролцоо байх тэр тосгонд нэгэн суйранд бол амьдардаг. Тэр суйран бол жижигхэн 100 доллар ч юм байж таа. Тэгээ Tom Young юу хийдэг гэсэн гэхэл нөгөө юу хийд баг. А тэр Dice гэдэг нохотоо амьдардаг. А тэгээ тэнд нэг юм номын дэлгүүр, номын сан ажилладаг гэсэн баг. Тэг хамгийн сүүлд буюу яг энэ 1987 оны 9-р сарын 7-нд одоо Tom-ийг номын дэлгүүрээ хаагаад чи өдрийн 4 цагт, оройн 4 цаг багхгүй. Номын дэлгүүрээ хаагаад нохоо хөтлөд уул руу гүсөд гараад явж байгаа нь хүн харсан баг. За Том ирэхгүй нөгөө номын дэлгүүр нь номын сан нонгоодгүй 21 хоног болсон. За ингээд түүнийг хайх ажил өрнсөн. Тухайн үедээ бол түүнийг хайгаад бол юу ч олоогүй. Хайцсан бол алга болов, яагаад алга болов, төөрснөө, эсвэл гинт хэргийн золиос болов,
амиа хорсон уу, золгүй явдал байсан уу гэдэг дээр бол асуулт тавиур үлдчих. За энэ хэргийг судлахын тулд, энэ хэргийн учрыг олохын тулд Кейт Райнхард өөрийн хийж байсан яг өдөр тутмын энэ спортын мэдээ бэлтгэхийн ажилласаа энэ Кейтийн хувьд жоохон залхаад арай нэг жоохон өөр юмд одоо хүч үзье гэж шийдсэн. Ингээд Томын хэргийг сонирхоод энэ Томын хэрэг дээр ном бичсэн баг. Бүр уран зохиолоор хамаа бичгээд. Тэгэхдээ чинь өөрөө нэг дүр нь болоод Том нэг дүр нь болоод тэгэхээр өөр өөр нэртэй л дээ. Номон дээр бол өөр нэртэй байгаа. Тэр ингээд уран зохиолын рамаан болгоод бичгээр ингээд ажиллаж исэн баг. Тэгээд тэр номын тэмдэглэлүүд нүртэл байдаг л да. За тэр Кейт бол өөрийн тэр найз Тэд гэдэг хүнээс энэ Томын хэргийн тухай маш дэлгэнгүй сонссноор ерөнхийдөө энэ хэргийн учрыг би олноо гэдэг. Тэгээд Кейт өөрийн ажилласаа болоод тэр Тэд Паркер гэдэг өөрийнхөө найздаа тэр нийлээд тэр Silver Park гэдэг тэр одоо тэр Silver Plume-д цайны газар ажиллах болсон баг. Цайны газар ажиллаад яг тэр Томын ажилуулж исэн тэр Томын санг аваад үнэт эдлийн дэлгүүр болгож ашигласан баг. За Кейтивд бол өөрөө амьдралтай л да хоёр хүүхдтэй эхнэртэй тэг эхнэр нь бол энэ санаагийн дэмжээгүй боловч явандаа яг оөрөө бол би ингээ өөрийгөө жоохон олох хэрэгтэй байна. Том хотоос жоохон зайдуу байж нэг ингээ өөрийнхоо руу байх хэрэгтэй. Явандаа амьдрал сайжрах юм бол явандаа амьдрал гайг болох юм бол та хоёрыг гэсэн татнаа одоо дуудана. Тэндээ тэгээд хэдүүлээ тогчж амьдрана гэсэн юм утгатай юм хэлсэн баг. За Кейтийн хувьд бол бас нэг сони юм баг. Кейт Рейнхард өөрөө яг Том Йонгийн явсан замаар яваад алга болсон. За 1900 Том бол 1987 оны 9-р сарын 7-нд алга болсон бол Том Йонг яг тэр замаар нөхсөж яваад 1988 оны 7-р сарын 31-нд алга болсон. 88 оны 7-р сард биш 8-р сард алга болсон. 7-р сарын 31-нд одоо Том Йонг ч 1987 оны 9-р сарын 7-нд алга болж байгаа шүү дээ. Цогцсон 1988 оны 7-р сарын 31-нд олцсон баг. Гэрээсөө суурингаасаа 3 км-ийн зайтай нохооныхны яс болон одоо Том Янгийн өөрийнх нь үлдэгдэл олцсон. Ойролцоо нь револьвер гэж ярьдаг шнэ дамартай 6 ин сумтай гарбуу олцсон. За энэ хэрэг үнэхээр одоо мандаад энэ бол үнэхээр одоо хийний сонирхлыг бүр их татсан л да. Кейт Райнхардын сонирхлыг. Тэгээд Том болон нохооны гавлын ясан дээр сумны орон бол олцсон. Ойролцоо дээр буу олцсон гэж түрүүн хэллээ. Ингээд хүмүүс бол эхлээд нохоо буудаа дараа нь өөрийнхөө аймаг авсан гэж үзэж байгаа бол зарим хүмүүс Том ямар нэгэн байдлаар энд болж исэн юмыг мэдчихсэн учраас тэр одоо зүйлийг нуухыг хүссэн хүмүүс Томыг нохотой нь халаад тэгээ зориуд энд ингэж амиа орсон байдалтайгаар ингэж үлдээлээ гэдэг ийм тайлбар бас явдаг. Хаалтэр тэр цогцос олцсон гэдэг газар 3 км газар гэдэг газар нь өмнө самналт бол хийсэн байдаг. За Райнхардын үед бол энэ мэдээг авсан цогцнууд олцсноос хойш 7 өдрийн дараа дэлгүүрээ хаагаад тэр Пэдлтон уул буюу Том нохоо хоёрын цогц олцсон уул руу гарахаар явсан байна. Тэр өдрийн 4:30-д гараа явсан. Яагаад ийм орой гарч явдв бэ гэдэг нь бас их сонирхолтой. Уулын алхалтанд явахаар хувцлаагүй яаруу сандруу маягтай гарсан байна. Тэгээ Пэдлтон уулын орой руу гарчаад ирэхэд ер нь бол нэг 6 цаг болт юм байна л да. Гэхдээ энийг бол хүмүүс их их тохиолдолд нэг өглөө гараад өдрөөс хойш бууж ирэх ийм баягаар зохион байгуулдаг бол Кейт Райнхардын хувьд бол өдрийн 16 цаг 30 минутад гарсан байна. Орой 10 цаг гэхэд байхгүй ирээгүй. Маргааш өглөө Кейтийн дэлгүүр нээгээгүй байсан учраас одоо хүмүүс одоо дуудлага өгөөд ингээд Кейт Райнхардыг хайх ажил өрнөсөн. Энэ ажил нийт 100,000 цагийн эрлийн ажиллагаа зохион байгуулагдсан гэж байгаа. Ингээд аврах багийнхан гарсан Кейтийг хайж байх үед нисдэг тэрэгний нэг нисгэгч бас маш харамсалтайгаар модны одоо нөгөө яг нэг сүүл нь мод мөргөд ингээд унаж бас нисдэг тэрэгтэй осолтож амиа алдсан юм харамсалтай хэрэг гарсан. 1988 оны 8-р сарын 14-нд Кейтийг хайх ажил ерөнхийдөө зогссон. Кейттэй холбоотой юу ч олоогүй. За Кейтийн хувьд бол Томын хэргийг маш их сонирхож байсан нь өөрийг нь алга болсон тэр хэргийг одоо бас улам сонирхолтой аимшигтай болгож байгаа юм л да. За зарим хүний үзэж байгаагаар Кейт зүгээр шууган тарихын тулд бас номоо илүү сонирхолтой болгохын тулд энэ хэргийг өөрөө зохион байгуулсан баха. Өөрөө хаа нэгтээ байгаа гэж үздэг байгаа. Энэ бол мөнгө олох нэг арга гэж үзэж байгаа бол зарим нь тэр өр ширний асуудалтай байсан учраас бас л амиа орлохоор гарсан гэж үздэг. Тэгээ Кейт болон Том нар хоёулаа гимт хэргийн золиос болсон байх магадлал бас бий. Томыг алаад дараа нь амиа хорлсон мэтээр харагдуулах гэж хичээсэн гэж түрүүн бол хэлсэн. А магадгүй энийг нь Кейт олж мэдсэн байх. Маш их судалж байгаа учраас тийм учраас алуурчин түүнийг бас хөнөөх хэрэг гарсан. Ингээд Том болон түүний нохойн цогц олцсон бол Кейт Рейнхардс бол одоогийн байдлаар юу ч олдоогүй. Кейт бол маш хурц эрч хүчтэй ийм хүн байсан, амьдралд бол их хайртай хүн байсан гэж байгаа. Цагдаа нар бослоор Кейтийн дэлгүүрээс нь
Сүүлд энэ хэрэг гарсны дараа алга болсны дараа дэлгүүрээс нь Пейж тэр Кейт Райнхартын биччихсэн нөгөө нэг уран зохиолын ном, Томи алга болсон тэр уран зохиол, Томиг алга болсон талаар биччихсэн тэр уран зохиолын номын тэр одоо Ноор гэх юм да тий, Ноорг нь олсон баг, тэмдэглэг олсон баг. Тэгээд номны гол баатраа тэр Гай Джипсом гэдэг нэртэй хүн, тэр Гай Джипсом гэж нэрлсэн нь бол тэр Томи онгой байхгүй. Тэгээд түүний гутлаа өмсөд гарлаа гэснийг хамгийн сүүлд тэр үйл бүрнийг хийчихсэн баг. За ингээд Гай Джипсом гутлаа өмсөд ингээд ялгартаа гарлаа гэдээ ингээд орхисон баг. Ингээд номын одоо ном нэг Кейт хүнд ингээд ном бол ингээд дуусчихсан. За Кейт амиа орлох гэсэн болов уу? Эсвэл Кейт болон Том нарын байсан байшинд тэдний амийн төрх ямар нэгэн үн цэнтэй зүйл байсан уу? Тэд ямар нэг юм мэдчихсэн үү? Энэ бүхэн бол одоо харамсалтай нь бол асуулт тэрээ үлдсэн л дээ. За ингээд бид нэр Том Ён, Кейт Райнхартын хэргийг ярьсан бол өнөөдрийн бас нэг хэрэг болох Паул Фугатад юу тохиолдсон бэ гэж. За Паул Фугатын хувьд бол энэ хадад уулын дахан цаас газрын байгаль хамгаалагч ийм хүн байна. Тухайн үед 41 настай байсан. Байгальтыг сонирхолтой дээр аялагчдад хэрхэн аялах зөвлөгөө өгдөг ийм хүн байсан байна. 1979 онд тэр дүрм товч өмсөг өгөх нэрэн доор хэсэг хугацаанд ажилласаа чөлөөлөгч цалингийн одоо тодорхой хэмээр торгуулж исэн байна. Гэхдээ ажилдаа маш сайн байсан учраас удалгүй ажилдаа орсон. Тэр Чирикахва гэх алхалтын замаар бол хөтөж хийдэг байсан учраас тэр замаар нь бол яг тэр зам нь бол нэгэн тийм хүн их алхдаг тийм зам байгаа юм л да. Маш сайн мэддэг байсан. Энэ нь одоо хин тийм хөндгийг ус бүрцээх сайхан газар байсан. Тэгээ Паул өөрөө ч эндээс холгүй бас тэ амьдэрдэг байсан байна. Алхалтын замын урд бод бол 11 км урттай ийм алхалтын зам. Ер нь энэ алхалтын замыг бол нэг өдөрт ингээд яваад дуусгана гэсэн. За энэ зам нь яг одоо буруу гарын хүмүүс, ялангуяа хар тамхи болохгүй бүтггүй юм наймаалдаг хүмүүсийн холхдог зам гэж цагдаагийн газараас үлд гаргасан байна. Тийм учраас тэнд цагдаа нар бол байгаль хамгаалагчид буруу гарын хүмүүстэй таарч одоо гал нэх, гал буудал, буудалцах, шархтах, ам эрсдэх ийм тохиолдлууд бас тэмдэглэгдсэн байдаг. За Паулын хувьд бол хамгийн сүүлд 1980 оны 1-р сарын 13-нд өдрийн 14 цагийн үед хамгийн сүүлд түүнийг хүн харсан баг. Тэгээ дээшээ ингээд яг тэ зам дог ингээд өгсөд уул руу өгсөд модон дотор орсон ингээд алга болсон баг. Тухайн үед дөрөв төвцтэйгаа байсан. Тэгээ 8 цагт эдгээр ч нөгөө ажилтан дуусаад нөгөө бүртгүүлдэг юм байл та раптоп бүртгүүлдэг. Тэгээд ирэхгүй болохоор хамт ажилтг хүмүүс нь тийшээ нөхсөн явсан баг. Тэр оройдоо олоогүй. Ингээд түүнийг 22 өдрийн бүрэлдэхүүнтэй нохотоо баг хайхаар явсан. Сайн дурынхан, гэр бүлийнхэн, галын ажилтнууд хүртэл оролцсон юм. Маш том оо ажиллагаа болсон. 14 хоногийн үнийг хайсан. Юу ч олоогүй учраас аврах ажиллагааг албан ёсоор цуцлсан. Харин найзууд нь бол ар гэрийнх нь бол түүнийг хайсан боловч олоогүй. 100,000 долларын шагналын сан зарлаад ч нэмэр болоогүй. Тэр хатад туулын үндэсний цэцэрлэг түрээлэнгийн зүгээс түүнийг одоо ажлын байраа өрхөж явсан гэдгээр бас ялж хал одоо энд нэг юм гарч байгаа. Нөгөө ажлын байраа өрхөод явцсан гэд халтсан байна. За энэ нь бол тэр нөгөө одоо ийм байлтай энэ байгаль хамгаалагч н хүмүүс чинь ингээд н аж маш хүнд ажиллахгүй. Тэгэхээр энэ ажлыг хийж авч байгаа эрсдэх юм бол тэтгүрээс нь тэр нийгмийн халамжийн сангаас нэм шүү. Одоо миний ойлгосноор даатглаас нь тэр хүмүүст одоо 100,000 хүртэл долларын юм одоо нөхөн олгоор 100,000-аас 250,000 долларын юм нөхөн олгоор олгодог гэсэн. Тэгэхээр энэ дээр гэр бүл болон үндэсний цэцэрлэг түрээлэнгийн удирдлагын хоорондын маргаан юу гэж гэсэн гэхээр мань нөхрийг албанд юугаа байрлалд орхиод явсан гэдгээр халангууд одоо нөгөө халамжийн өгөхөөсө болтож байгаа юм байна гэж ар гэрийнхэн үздсэн учраас шууд энэ дээр зарга гаргаад одоо 2 жилийн орчим үргэлжсэн юм шүүх юм аргаанд ихтсэн байна. За энэ дээр бол мэдээж ар гэрийнхэн ялсан. За ямар ч байсан ингээд шүүхэн үйл ажиллагаа өрнөд зэрэгцээд нөгөө нөхөр одоо Паул Фугатыг хайх ажиллагаа бол бас өрнөд байгаа шүү дээ. Хэдийгээр албан ёсоор цуцлсан ч гэсэн. За энэ дээр ноход бол үнэрийг авсан. Тэгтээ олж бол чадаагүй. Паулын хувьд бол өөрийгөө сайшаа явахасаа хилээг байгаа. Ямар ч байсан эргүүл хийхээр бол явсан. Тэгтээ энэ дээр бол хүмүүсийн үзэж байгаа бол гимт хэрэгтнүүдтэй таарсан. Тэгээ тэдний золиос болох одоо болсон байх магадлал маш өндөрөө. Гэхдээ энийг бол яг албан ёсоор нотлоод баримтжуулаад илрүүлсэн юм бол байхгүй. Ер нь Паултай холбоотой юу ч холдоогүй. Тэгээ энэ нэг аюултай байгаа юм тий. Магадгүй тэрийг хулгайсан байж болох юм. 40 жил өнгөрсөн ч одоо Паултай холбоотой ямар ч зүйл бол ерөөс холдоогүй байна. Тэгэхээр энэ бол яг буруу хүмүүстэй бас таарсан байх юм магадлал өндөр. Ер нь энэ хүн их холхтгоо байгалийн үндэсний цэцэрлэгт хүрэл ялангуяа тэр энийг уншиж чахт. Одоо энэ чулуут хадад уул те хадад уулыг уншиж чахт бол тэндээ нилэн гарсан. За Шинандоогоор бид нар бас нэг дугаар хийхээр ажиллаж байгаа.
Тэр Шинандогийн үндэсний цэцэрлэг төрөлтөн бол ер нь хүн алга болох гэхээсээ ер нь баг ер нь тийм гемт хэрэггийн гемт хэрэг нэлээ өрнөдөг юм газар юм байлээ л дээ. Бас л одоо үндэсний цэцэрлэг төрөлөө. Тэгэхээр энэ хадд туулд бас ийм хүн болдгоо гэж магадгүй гэж зүгээр би хоогныхоо хөтгөөж үзсэн. За хамгийн сүүлд чи өнөөдөр ярих хэрэг бол Айхын мэд үзэгчтэй 100 цаг болсон байна. 100 цаг болохоор мэдээж хэрэг аялал, ажил, замун спорт идэвхтдэг. За тэгэхээр гадаа болон дотор спортоор хичээлэхэд та бүхэнд маш сайн чанарын хувцас хэрэгтэй. Бид яг одоо Marshall Town-тай залгаа байх King Tower хэмээх цогцлбын 135 дугаар байран дээр ирсэн байна. Энэхүү байрны дотор байрлах Titan Sport хэмээх спорт хувцсны үйлдвэр дээр бид ирсэн байна. Энэхүү үйлдвэрийг манай найзууд нээж бизнес болгож ажиллуулж байгаа. Гэхдээ зөвхөн найзуудынхаа бизнесийг дэмжинэ гэхээсээ илүү эдгээр бас өөрсдийн гэсэн давуу талууд байна. Тухайлбал олон улсын стандартыг хангасан хөвлөх машинтай, мөн уусгал цайтай хувцстай, дээрээс нь будаг гардгүй гэдгээр давуу талтай. Тийм учраас Titan Sport хувцсны үйлдвэр дээр ирж үйлчлүүлээрэй. Хамгийн гол нь та өөрийнхөө хүснээр захиалаад хэрэглэх боломжтой юм байна. Өнөөдөр ярих хамгийн сүүлийн хэрэг бол Matthew Burklow хэмээх 25 настай аптект ажилладаг нөгөө эмний жор бичдэг. Тэгээд нөгөө аптекийн ард чинь ингээд нөгөө эм найруулд юм ба штэ. Тим одоо ажил хийдэг. Тим залуу байсан байна. Энэ хэрэг 2014 оны 6-р сарын 9-нд болсон байна. Matthew өөрийнхөө найз охинтой амьдардаг байсан. Тэгээд өглөө яг тэр 6-р сарын 9-ний өглөө 2 цагт одоо сэрэд тэр long peak буюу энэ хадад туулын үндэсний цэцэрлэг төрөлнгийн хамгийн өндөр цэг рүү аялахаар явсан баг. За ингээд аялна гэж байгаа өглөө 2 цагт яваад өдрийн чинь нөгөө ээлжээр ажилт юм байна. Энэ хэний Matthew Burklow-гийн ажил ингэж. Тэгээд шөнө өдрийн 2 цагт ээлжээ хүлээлцэхс үүлэж авах хэрэгтэй байсан гэж байгаа. Амжиж удаа ажилт дээр хэвсэн. За Matthew-гийн хувьд бол уулын ороод гарсан гэдэг нь бол тодорхой болсон. Сүүлд нь зургийн аппарат нь олсон. Уулын ороод дэр гарсан гэл бол бүгд мэдсэн. А тэгтээ бууж явж зах замдаа бол амиа алдсан гэдэг нь тодорхойсон баг. Медигийн хувьд бол энд амиа алдсан 59 дэх хүн болсон. За өөрөө бол яг Жоржиа мужид төрсөн гэсэн Колорадо мужийн энэ үндэслэлд байгаль бол өөрийг нь бол үнэхээр одоо зүрхсэтгэлийг нь булаасан гэж өөрөө баг хэлж болно. За түүнд бол гар утсан байсан, кредит карт нь байсан, маш сайн төлөвлөдөг, тооцоотой мундаг аялагч байсан гэж байгаа. Алга болохоос 2 жилийн өмнө Апалачин нуруу дагуу баг 4000 км маш амжилттай явгаа аялал ганцаараа хийсэн. Уул хаданд бол аялах дуртай, ууланд одоо маш их хүндэтгэлтэй ханддаг нэгэн байсан. Уул болгон өөрийн гэсэн завддаг эзэнтэй гэж бол үздэг. За одоо аавынх нь ярьж байгаагаар бол Мэтүгийн хувьд өөрөө алхалтаа эхлээд дараа нь ихнэтэйгээ уулзч болох тэр газар уулзаад хагас бүтэн сайныг өнгөрүүлдэг тийм одоо аяллуудыг нэлээ хийдэг гэсэн байна. Тэгэд алга болсон энэ аялдаа явахдаа Мэтүг бараг бүгдийг тооцоолсон боловч нэг зүйл дээр алдсан байна. Хамгаалтын малгаагүй явсан байна. Төвний цогцсыг бол олсон. Задлан хийж үзэхэд бол толгойдоо маш хүнд гинтэл авснаас барсан болох нь тодорхой болсон. Тэгээ аппаратнаас нь авсан зургуудыг нь харах юм бол өөрийнхөө нөө селфиис дарсан зургууд олон байгаа. Ориглыг одоо ингээд ер нь дарсан зургуудаас нь хаагур явсан бэ гэдэг нь айгүй тодорхой гараад ирж байгаа. Тэгээд уруудаж байхдаа ч гэсэн дарсан зургууд байсан. Тэгээд long peak wall бол тэр нөгөө хамгийн өндөр бол 6 сард ч гэсэн одоо мөнгө цас мөстөй байдаг. Колорадо мужийн хамгийн өндөр бас хамгийн аюултай уулын нэг гэж үздэг байна. Нэг талант төсөөс дэж баг 4200 орчим метр өндөртэй. Ер нь баг манай Алтай таван богттой ер нь нэлээд дүүж очихоор арай намхан тим уулга. За Matthew аялалдаа гарахаас нэг өдрийн өмнө long peak гэдэг ууланд яг Matthew аялалд гарахаас өмнө энд асар их хэмжээний цас орсон байна. Тэгээ гулгалттай болсон. Тэгээ нөгөө иймэрхүү уул руу авирах чинь нэг аюултай юм юу байхгүй нөгөө цас орох юм бол шинэ цас ингээ хууч ингээ дагтарсан цас байгаа шүү дээ. Ингээ уулын ирмүүд ингээ тогтцсон. Тэгээ шинэ цас дээр нь орох юм бол ингээ дараад байдаг. Ингээ жингийн нэмэгддэг. Тэргүүртээ хүн ингээ зүгээр явж таарах юм бол тэр хэдргийн хүндтэй цас ингээ одоо бутраад улмаараа ингээ доошо ангал руу унах, уулын ор руу унах ийм аюултай байдаг учраас ерөнхийдөө бол Matthew-д ийм зүйл тохиолдсон бахаа л гэж үзээд байгаа. За ингээд Matthew буцаж бууж байхдаа халтарч бараг 200 метрийн өндрөөс унсан бололтой гэж ерөнхийдөө бол ингээд дүгнээд байгаа маа. За ингээд өнөөдөр хүмүүс үзэгчтэй бид нэр Америк нэгдсэн улсын Колорадо мужид байрлах Rocky Mountain National Park буюу хадад уулс үндэсний цэцэрлэг төрөлд болсон одоо нууцлаг, золгүй, харамсалтай, учир битүүлэг ийм хэрэгүүдийн тухай ярьлаа. За энэ дээр одоо бид нэс цаашлаад бас энэ цуурлаа өргөжлүүлэн дараагийн удаа бид нэ Шинандогийн үндэсний цэцэрлэг төрөлд болсон хэрэгүүдийн талаар нэлээ ярих байгаа. За бид одоо энэ контентийг бас бэлдгэхтэй
Triton хэмээх одоо спорт барааны хувцастай хамтарч ажиллаж байгаа. Та бүхэн миний өмнөс бодлогыг харж байгаа бах. Энэ бол Triton хийгдсэн. Одоо манай Free Podcast-ийн бодлог. Хэрэв та бүхэнийг сонирхож ивэл манай Facebook-аар холбогдоод энэ бодлогыг худалдаж авах бүрэн боломжтой байгаа. За ингээд цөөхөн тоогоор хэвлэгдсэн гэдгийг би бас хэлэх хэрэгтэй бах. За ингээд анхаарал тавьсанд баярлалаа их мөнд үзэгчтэй. Дараагийн хандгаараа бүгдээрээ уулзцгаая.